Тэр яах вэ? Аа. Тэр яах вэ? Nike бүс өмсөхгүй. Гүрч байгаа юм. Тэгээд хоёлоо болцгоо. Тэгээ сүд бүсгүйгээ аваад хөтөлцөөд буцаалах явах уу? Тийм шүү дээ. I got the power, a power power. Би жоохон өндөр болсон юм өөрөө. Аа. Цаг амжихаа болж шүү. Аян шахах юм уу? За яг ямар хэсэг нь амар байна гэсэн. Яг одоо авч байгаа хэсэг бүр амар. Золбооныг удахгүй энэ дог өөрийнхөө болгоод гоё гаргая гэж бодож байгаа. Тэгээ буурлахын зөвшөөрсөн үстэй. Зөвшөөрсөн тий. За. Басгаар Зүрхээ уулзсны одоо би За сайн байцгаана уу? Золбоо ТV-ийн та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. Тэгэхээр өнөөдөр маш сонирхолтой бичлэг хийх гэж байна. Ямар бичлэг хийх гэж байгаа юм бэ гэхлээр тэр нөө буурлаа ахынхаа надад бэлгэлж өгсөн Цэг гэдэг дуугийн cover хийж дуулаад өнөөдөр клипнийхэн зураг авалттай өдрөө. Тэгээд одоо айрмаа цуглуулж юм тий. Өнөөдөр тэгээ маа Тэнгис дүү хамт байна. Манай зураглаач эдитер Эрка хамт байна. Тэгээ бас стилист Дүлгөөнөө минь Дүлгөөнөө маань. Дүлгөөнөө маань ирж байгаа. Тэгээ бас мейкап артист ирнэ. Нүүр будаж өгнө. Тэгээд сэтгэл зүйч ирнэ. Тэгээ манай хоёр найз ирнэ. Айрмаа яг бүрэн бүрэлдэхүүнээр цуглуулж байгаа. Hello. Аа сайн байна уу? Сайн байна уу? Манай стилист Дүлгөөнөө өнөөдрийн миний хувцсыг хариуцах хүн. Оо шууд ингэж үзэж дараа мэдлээ. Сайн байна уу? За манай энэ хажуу зогсож байгаа их юм лээ. Манай арми нэг гişүү. Аа манай төрсөн ихч байгаа. Тэгээд өнөөдөр ямар ажил хариуцж хийж байгаа вэ гэхлээр манай арми хүмүүст хоол унд хийж үйлчилж өгч байгаа юм ажил хийж байгаа. Тэгээд манай төрсөн ихч анх удаа миний влог бичлэгээр орж ийн. Тэгээд битэр хүмүүс айгүйх адилхан гэдэг байхгүй адилхан байна уу? Чи бас тэгсэн тэгээд тэгсэн. Адилхан гэсэн юм уу? Үгүй би яг тэгвэх штэ. Ер нь төстэй юм байна гэсэн. Аа төстэй байна гэсэн төстэй. Ер нь Англид яж аваад ирсэн. Тэгээд дүүтэйгээ ингээд байгаад төр зур ингээд Монголд автанд байгаад айгу гоё сэтгэл өндөр юм. Зөндөө олон гоё видео хийсэн. Манай Тэнгис тэгээд энэ дүүнер мань ингээд золбоо туслаад айгу гоё уран бүтээлүүдийг гаргаж аваад их чинь их баяртай байна. Манай ихчийг зол жаргал гэдэг, манай ахыг зол хоёр гэдэг намайг золбоо гэдэг. Бүгдээрээ зол зол зол. Тийм шүү дээ. Манай ихч 1 сарын 19-нд төрсөн. Манай ах 1 сарын 17-нд төрсөн. Би 1 сарын 28-нд төрсөн. Тийм үү? 1 сар төрсөн. Вау. Тэгэхээр ямар орд гэсэн үг лээ гэдэг. Догш юм. Матар матар. Матар юм. За за золбоохын ихч золоогч гоё сонсогч шүү. Дуу ямар сонсогч яг үнгээ. Гитар нь үнэхээр гоё. Тэгээд би энэ дунд үнэхээр дуртай. Тийм өчтөр миний партнер бол би клипэнд нь тоглочих гэж байна. Хүү юу яриад байгаа юм бэ? Клипэнд тоглох хүн байна уу? Би тоглоё гэж байна. Та тэг миний партнер болох юм уу? Залуухан хүүхдүүд ажиллаач. Жижиг чадах юм байхаа сайн. Анх удаа бас яг ийм нэг story telling гэж ярьдаг үү те. Тийм нэг story то клип хийж байгаа болохоор тийм бас сонирхолтой байна. Тэгээд Солонгос дахт яг ингээ гоё айрмаа бүрдүүлж явж чаддгүй байсан. Айрмаа бүрдүүлээд явсан ч бас айгүй гоё байт юм байна. Солонгост ч бас хэцүү шттэ. Айрмаа бүрдүүлсэн чинь ягаад ч гоё клип болох юм шиг санагдаад байна. Би замаараа дэлгүүр орох шаардлагагүй. Бид нар болчих чинь үү? Болгон болгоё. За ашгүй ашгүй. За бид одоо манай айрм хөдлөлөө. Тэгээд маа дэлгүүрийн стилист миний хувцснуудыг сонгочлоо. Ямар ч гэсэн миний шкаф дотроос ашгүй нэг 4 6 хувцс 6 хувцс нэг 3 өмд гараад ирлээ ашгүй яа. Удахгүй явах гэж байгаа болохоор яг ингээд клип айгу яар үйж байгаа болохоор бүр партнер эмхтэй олдохгүй шít тэр бүр яасан гэж бодож байна те. Тэг сүүлдээ бүр дүлгөөнөөг тоглоулан гаалтлаа шүү дээ. Дүлгөөнөөг партнер олгож тоглоулсан. За за тэгвэл бүгдээрээ зайсан руу гарцгаая. Let's go. За тэгэхээр үзэгчдээ Золбоогийн Цэг дууны клипийг албан ёсоор спонсорлж байгаа газраа би та бүхэндээ танилцуулах гэж байна. За манай болохоор Ортомед гэх шүтний эмнэлэг байгаа. За. Ерөнхийдөө бүх төрлөөр нарийн мэргэсэн эмчнэр байгаа. Гаж эслийн эмч, цоог засал, имплант, хүүхэд гээд бүх төрлийн нарийн мэргэсэн эмчнэр байгаа. Энэ гажиг заслаараа бол бүр үнэхээр олон танигдсан мундаг эмч байна. Тэгэхээр та бүхэн аппарат зүүх юм уу? Тэгээ янз бүрийн юм гажиг засахаар бол манай Тийм, ирээд уулзаад зөвлөгөө авч болно шүү. За, манай эмнэлэг туршлагатай баг хамт олон найдвартай эмчилгээ үйлчилгээ явуулж байгаа. Тийм болохоор та манай эмнэлгээр үйлчлүүлээд үзээрэй. Тэгээд манай эмнэлэгт Orthomed Dental Clinic гэсэн пэйж байгаа. Бас Номинзул гажигслын эмч гэсэн 2 пэйж байгаа. Тэгээд та бүхэн дагаад асуух зүйл байвал чат руу ороод асуугаад цаг аваад үйлчлүүлээд үзээрэй. Бүх нарийн мэргэжсэн эмчнэр баг хамт олон таныг одоо дуртай хүлээж авахд бэлэн байна. Пүүз. Пүүзээ. Nike-ийн пүүз. Пүүзэр яах вэ? Пүүзэр яах вэ? Nike-ийн пүүз өмсөхгүй. Гүөх байгаа юм. Тэгээд загнаад шүү. Энэ Jason Blum дээр айгуу гүөх. Яах юм за. Яах юм гинэ. За зүгээр дийдгүү. Энэ хоёрыг л аваачих юм уу те? Зүгээр зүгээр. Тий. Зүгээр зүгээр үгүйдэх юм шиг. Гэхдээ амар олон хугацаа тусаж чигсэн хайсан шүү дээ. Би хугацаа дандаа хардаг байхгүй юм. Хугацаанд бас юм өгч ич магадгүй шүү. Сайн харж байгаа. Юм явталтай шүү гэж. Сайн харж байхгүй бол юм юу шүү. Нарамтуул стайл, нарамтуулаас авсан үг. Сүртэл гэдэг. Би ч одоо өмнө Солонгост бол клип хийхдээ зүгээр л гэртээ байж байгаа усанд ороод хувцас өмсөх хэрэгтэй. Манай бууцч байгаа. Буц. Ямар амин те. Хаяа буцсан биш үү? Гоё шүү. Одоо ингэ нэрээ буцах болсон те. Тий. Тий. Саяхан л тэнгистэй бид арангаа явчихсан те. Тий. Гоё шүү. Дараа жил ирж байгаа нь дахиад гоё дээ юм аа. Тэгээ. Гоё. Оо би нөө диффузер мартсан шүү дээ. Гол юм марцсан шүү дээ. Юу гой гой аяа яваад байна. Манай лифтийн гоё дуу дуу явдаг лээ. Стресс талаад. Тийм шүү. За бид хэд гэрээсээ гараад зайсан руу хөдөлцгөөж байна. Брюс 30. Ани заавал хэлэх шаардлагагүй юу? Амар хэлсэн. Оо чи бүр сүүлийн үеийн Брюс 30 байна. За энэ дууны клип бас ерөөсөө л нэг өдрийн дотор бүтсэн. Нэг хувцастайгаа тэгэл их дэлгүүрийн урд очиод тэгээ талбайгаар нэг ороод парк ороод тэгэл бичлэг дууссан. За өнөөдөр Монголд өстой гоё юм аа. Нартай. Замын төвжрээш гайг байх шиг байна. Үдээ. За бид түрээд ирлээ. Зайсан хил дээр өнөөдөр зураг авал та. Хин чи дэлгүүрүүдээ болцооч гэж хэлсэн. Коммент уншсан. Хоёлоо болцох уу? Чи надад хувцас сонгоод гэж. Тэгээ хувцас сонгоо хоёул чи дэлгүүрээс гараа болцоогоо эхлүүлээ гэж. Оо тийм болцоо гэж юу хэлсэн. Их чудлаа бичлэгэнд орно гэдэг амар гоё хувцас яаж байгаа юм шиг. Өөр амар гоё болцсон юм шиг та. Аа. Шинээр ингэсэн. За, ажлын сайн уу? Сайн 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 байна уу? Сайн сайн. Айрмаа дагуулаад хүрээд. Айрмаа харин тийм байдаг гэж бодлоо. Энэ гоё газруудаа зураг авах их ингээ боломжийг олгож өгч байгаа ихчтэй үнэхээр их баярлалаа. Зүгээрээ. Камсаамдаа. Та нарын өнөөдөр амар гоё хангалцсан байна. Хөөх яалаа харуулаач. Уулна. Гарлаа. Бараг та миний нэг хосолоод клипийг тоглолцохоор юм шүү. Малгайлгаа бүр тор мороо Тэ. тавиад. Хоёлоо нэр ингээ бараг хосолоо клипийг тоглолцсон ч нэр болохоор байсан юм байна. Би яагаад таныг бодоагүй юм бол. Бараг битээр ингээ хосоод талсан. Хосоод алсан бол янз бүр болох гэж тэ. Тэгээ өнөөдөр айгүй азтай яг энд орой 6 цагаас 20 хийх юм бэлээ. Тэгээд энд бас зураг авалт хийж болно гэсэн тоогоо ярагдчихээн. Оо айгүй өсвөртэй юм шүү дээ. А энэ гэрэл асах юм бэлээ доор нь. Вау, ямар гоё. Unbelievable. Гайхалтай. А ингээл алхаал ирд юм шүү дээ. Хизээ алах уу байх. Тэгээ сүд бүсгүйгээ аваад хөтөлцөөд буцаад алхах явах уу? Тийм шүү дээ. Ааваас нь аваад. Ааваас нь аваад явна дээ. Оо, чи эртээ сахиу шүү дээ. Юм үзээгүй шүү. Оо. Хөөх, зайсанд ийм газар байдаг гэж ёстой мдээгүй юм байна. Яа. Гэтэ яагаад эртээ хүнийх нь байхгүй юм? Энэ бас ч янзын газар байна. Оо, энэ ингээд орчсон юм шүү дээ. Сайн байна уу? Сайн байна уу? Өндөг хүн биш. Баярлалаа. Овер сая шиг юу гэсэн үг лээ? Илүү том өртөө. Аа. Байх гэдэг. За үгүй. Уучлаарай. Уучлаарай. Жаахан хөөрл зураг авалт гэхдээ жаахан хөөрөлттэй явж байгаа шүү залхуунаа. Нарамтуул стайл байж байгаа, гоё стайл болоо сүлд зайсан стайл болчих. Өнөөдөр аюу сайн ажил маш бүтэмжтэй явж байна. Тэгээд их ч бас аюу их тусалж байна. Тэгээд өнөөдөр золбоогийнх нь клипэд тусалж байгаа бүх хүмүүстээ маш их баярлалаа. Энэ бүр гоё юм шүү. Вау! Ямар гоё хослол вэ те. Оо. Англи style ын spook tailor гэж ярих уу? Spook tailor ингэж хийдэг юм биш үү бүр ингээд. Өөрөөсөө та нар одоо өөртөө би нэг иймэрхүү загвар гаргамаар байна гэх танахаас хийгээд өгч юм чи тэ. Тэг хэмжээгээ өгөөл. Зайсанд 4 давхарт нэм line гэдэг нэртэй ийм гоё костюм захиалж өмсч болдог газар байдаг юм биш үү? Энэ нөгөө нэг G-Dragon яг нэг ийм юм өмсч явдаг те. I got the power, a power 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 гэдэг болоо. Яг тэрнтэй айгу адилхан юм. Тэлээгээ мартчихлээ. Тэнгисийн тэлээг авчлаа ингээд тэнгисийн тэлээгээр ангарахаас. Энэ тэндээс ингээд юм цуглуулаад яваалаа тэ хэдүүлээ. Зайсан ээлийн хамгийн дээд давхар дээр нь гарч үзэх чинь. Вау! Харанхуй болчих бүр тасраа харагдах юм шүү. Гэрлээ асч тэ. Ваа! Жижигхэн хэмжээний хорим их юм бол энэ дэр хийчих юм шүү те. За та бүхэн энэ 10 давхраас нь бол Улаанбаатар хотыг ингээд 360 градус тэр чигээр нь харж болох юм байна. Тэр дээр зайсан харагдаж байна. За ингээд хойд зүг рүү хот харагдаж байна. Тэнд шууд зайсан харагдаж байна хараа. Ваа, ямар гоё юм бэ. Маш том ажил бүтээх гээд ирсэн байна. Тийм, зураг авалт, клипнийхаа зураг авалтыг хийх чинь тэгээд ихч над зөндөө тусалж чинь сток баярлаа. Амжилт. Баярлаа. Өдөр болгон захиалгад өгдөг тэг хүмүүс ч нөгөө зураг авалт их амар уддаг шүү дээ. Тэгээд хүн болгон одоо ялангуяа энэ кино зураг авалт клипнийхэн байнга. Зөвхөн надад л зөвшөөрч байгаа юм уу? Тий. Йоо, баярлалаа, баярлалаа. Үнэн шүү яг тэгсэн аахгүй. Баярлалаа. Тэгээд нөгөө бид нар угаасаа завгүй ажил учраас. Аа. Тэгээд та бүхэн золбоо тийгээр анх удаа зайсан илийн 10 давхрыг харж байгаа шүү. Ста гоё газар өгд юм байна. Ваа. Энд дэр ингээд жоохон ингээд ингэж мөг зогсол. Өнөөдөр нэг мейкап хийх манай армийн нэг гишүүн дахиад шинээр нэмэгдлээ. Нэр нь ингэсэн бэ? Пүчка. Пүчка. Пүчка өнөөдөр мейкап хийж өгнө. Тэгээд хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Золбоо. Золбоо. Хэн гэдэг үлээ? Солонгоо. Солонгоо гэсэн чинь хэн гэдэг үлээ гэнэ. Солонгоо тусгаар явж байгаа юм тийм. Манай айрын бүр олон л олж шин яана 1 2 3 4 5 6 бараг 10 гаруй хүн болох юм шиг байна. Өнөөдрийн миний партнерын дүр тоглох бүсгүй маань. Бүсгүй гэж ярих уу, охин гэж ярих уу? Сэтгэлдээ бол охин л доо. За охин, охин. За сэтгэлдээ бол охин юм чи охин гэж ярьч. Тэг хэн блэ нэр нь? Байгальч юм. Байгальч айгүй гоё нэртэй юм билээ. Байгальч ямар гоё нэртэй юм. Хоёул одооноос яг ингэ дүрдээ орохын тулд гар мараа барьж эхлэхгүй болохгүй шүү дээ. Тийм. Чи нөгөө гараа үлдэн нөгөө эрэгтэй юм шиг тийм ингэж юм яваад байгаа. Дүрдээ орж эхлэе хоёлаа ингэ. На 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 на. За манай армийн бас нэгэн гишүүн нэмэгдээд ороод ирлээ. Тий. За үзэгчтэй мэдлэр өнөөдөр ямар ажиллаар яваа вэ? Арын албаны сэтгэл зүйч. Тий. Өнөөдөр нэг маш хүнд сэдвтэй клип хийж байгаа учраас сэтгэл зүйч байхгүй болохгүй. Яг ямар дүр төрх гаргахын эмэгтэй дэш тэр эрэгтэй дэш зааварчилж өгөн тэ. Харин тийм дуу маань өөрөө амар сүнслэг. Тэгээ айгүй гүн утга учиртай ингээ та бүхний дурсамжаа бодох үед хань болохоор үнэхээр гоё хөвгтэй байгаа. Гоё хөвгтэй мөн гэж үү? Гоё гоё үнэхээр гоё. Хүн болгон юм салалт хаагцлыг үтсэн байдаг. Би жоохон өндөр болсон юм өөрөө. Аа. Марлгоо сэтгэл зүйч маань бас стилисттэй болсон. Дөлгөөнөө ажиллаж байгаа тий. Тэгээ хувцал нь бас бүр шал ондоо болсон байна. Өмнө нь болохоор нэг юм хар хувц өмсөө явдаг байсан байхгүй. Тэгээ одоо та бүхэн харах юм бол яг л модель лугаа адил болсон байна. Вау, unbelievable. Үнэхээр гоё хувцалсан байна. Дэлгөөнөө маань ингээ өөрчилсөн байгаа. Өстой гоё харагдаж байна. Яг ийм клип анх удаа хийж үзэж байгаа болохоор бас айгүй сонирхолтой байна. Тэгээ манай армийн гишүүдийг та бүхэн харж байгаа бох те. Солонгос руу дуудчих юм бол та нар нисээд хүрээд ирэх үү? Солонгос клип ихээр бол манайхаа бүгд өрөөд ирээрэй гэнгүүт Тэнгис, Эрка, Дөлгөө, Марлгоо, Байгалжин, Пүчка гэдэг ер нь баг бөөнөр өрөөд ирэх юм байна. Стилист нь ээж нь болцсон. Ээж нь хөвгүүгээ дагуулаа явж байна. Ямар цах ээж, ямар цах. Оо. Вау. Над шиг ингэж клип хийдэг юм Монголд байхгүй. Өрөвдөн өөрч юм шиг. Золбоо нь лүкэ бүрдүүлэх гээл зайсангийн дэлгүүрүүдийг хэвээр хийсч өгч юм доо. Нилээн дэлгүүр хэслээ тэгээд олигтой хувцас байхгүй байна. За энэ надад зогсон тийм гоё хар сорооч ерөөсөө олдохгүй байна. Тэгээд цаг тулгамдсан байгаа болохоор жоохон яаруу санд руу бичлэгээ хийж байна. Гэтэ гайгүй зүгээрээ болчих хоо. Гутал. Ботинк үйл авд ирэх шүү. За бид дэлгүүр хэссээр л явна. Надад нэг костюм авах гээд хувцсны сонголт угаасаа хийх ямар ч цаг байсангүй. Золбоо чи гоё хувцастай гарахгүй бол би хүмүүсээр шүүмжлэлээ шүү дээ. Битээ шүүмжлэрээ та бүхэн. Дэлгүүрүүд ямар ч боломж байгаагүй шүү. Сэтгэл гаргаад явж байна. Би бол баг ингэж орчмоор байгаа байхгүй. Дэлгүүр болохгүй юм чинь. Тэ. Хувцас соль гээд. Йоо бид баг Гүүсээр агаал таарлаа. За тэгээд энэ ямар ч нэг костюм худалдаж аваад өмсөөд бид шууд бичлэг хийх газар руу явна. Одоо цаг 12:30 болсон байна. Цаг нэлээд тулгамдсан. Тэгээд газ хувцаа сольж өмсчөөд очиод бичлэгэндээ орно. Тэгээд яагаад гэвэл орой 6-аас зайсанд үйл ажиллагаа явах болохоор. Юм уу? Майкл Джексон харагдахгүй. Ихи. Яасан гинэ? За уучлаарай. Дахиад ихгүй уучлаарай. Зүгээр хаа. Үгүй бариулахгүй нөө. Зүгээр. За. Одоо юу юм бэ? Харъя. Мойсоо юу? Нэр зүгээр юм уу? Энэ нэг сонирн байна. Надад л. Үзэгчтэй. Дуурцаагаач. Надад бол Kimi Justice нь баг гоё юм. Шууд дэлгүүрээс нь хувцсыг аваа шууд гараа авчих өмсөөл. Инээдтэй манаар. За гялцаа. Хэдүүлээ гялцахгүй бол цаг амжихаа болж шүү. Аян шарах юм уу? За ингээд алхасаар агаад хол өвчөж. Явах уу? За юу. Хаашаа явах юм? Бүр нүүрлэн тулгаж байгаа даа. Зүгээр гэж хэлж байгаа юм. Зүгээр үү те? Тэгээ манай айран бол гар маш сайн нийлж байна. Тий. Гайхалтай нийлж байна. Амьдралдаа анх удаа нүрээ будуулах чинь. Тий. Гоё гоё сонирн байна. Би өөрөө нарны тос би амар энийг бүр ингээд амих болчихоо. За би зүгээр дуугаал гэж би ч юугаач мэдвэхтэй. Над шиг нүрээ будуулж заагүй эрэгтэй хүмүүс зөндөө үзэж байгаах. Тэгээд тэр хүмүүс гоё тайлбарлаа явчих. Праймер. За. Нүд бодохоор одоо нэг арсыг бас заавал хамгаалах хэрэгтэй байхгүй будагнаас хамгаална гэсэн. Тэгээд бас будалтыг одоо арай илүү удаан урт хугацаанд барьж өгнө. За манай арим нэгээр нэмэгдсэн. Манай амраа ирсэн. Зүхтаахгүй. Манай амраа жоохон ичимхээд зүхтаах гэдэг байна. Тэгээ кебаб гоё авчирсан байна. Зөндөө ус авчирсан байна. Манай найзууд, манай арим ийм гоё сэтгэлтэй. Тэ. Ийм гоё хүмүүсээр дүв дүр. Өнөөдөр ажил үйлс бүр гайхалтай бүтэж байна. Баярлалаа. Ашиг ашиг ажил нь бүтчихлээ. Тэгээ гоё бас костюм амраа өөрийнхөө костюмыг авчирсан. Яна дээлийг авсан одоо костюмыг авахгүй. Гоё найзынхаа клипэн дээр ирээд гоё туслаад дэмжиж өгч байгаад баярлалаа. Зүгээр. За. Дуу нь гоё мал яваасаа тий. Дуу ямар гоё нэрээ? Гоё нь гоё нь. Яг уу. Давгүй. Үгүй өмнөх дуунуудаас бол гоё. Тэгэхгүй энэ дуу зүгээр үг нь надад сонсогдоод шүү дээ. Бус дуунуудын үг нь юу гэж мэддэг. Бус дуунуудын үг нь юу гэж Тий, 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 тий. Та арай идээ суугаад байгаа юм шиг. Би чихлэг байна. А эхлэх юм уу? Аа уучлаарай, уучлаарай. Өнөөдөр би яг ямар дүрд орох хэрэгтэй байлээ? Дурлалын гал халуун үе. Яг ид болцож байгаа ингээл гал асж байгаа. Инээмсэглээ. Тий. Тэгээ тэндээсээ айгу контрасттай байгаа шүү дээ. Шууд гуниглаад айгу их юм бодож байгаа юм бодолд автуулсан юм кино. Зайсан тэр чигээр нь түрээсч байгаа сайн нэгчтэй маш их баярлалаа. Тий. Туулын үеэлэгч нөхгүй юу? Тий. Тэгээд туулаа би чамд очиж байгаа зөндөө гоё хоол авч өгнө. Баярлалаа. За сайн болсон. Кебаб ямар хөө вэ? Кебаб ч гоё юм. Кебаб гоё юм. Баярлалаа амраа. 9 сарын сайлгч ахасыг хүүхэн. Вай нөө гадаах шууд цагаан юм. Урлын чин харахад дулаан ягаан юм. Нүр царайг үнэхээр гоё будаад өглөө. Маш их баярлалаа. Надад бол гоё үнэхээр таалагдчихэв. Өстой өөр болдго юм байна. За клипэнд нь амжилт хүсье. Гоё дуу гаргаж байгаа юм байна. Пүчка, пүчка, пүчка. Пүчка манай пүч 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 класстай баярлалаа. Баярлалаа. Солонгоо баярлалаа. Өстой баярлалаа. Баярлалаа. За баяртай. Гоё болсон баярлалаа. Гоё юм аа. Ваа хараа. Ийм лаа шиг. Аа. Үлгэр шиг. Тийм шүү. Яг Диснейн кино шиг юм аа. А энийг юм уу? Аа одоо яадаг юм. Партнертайгаа яг жоохон ойртноос зураг авсан чинь жоохон нүүр харчлаа. Анхандаа жоохон бас ичдэг юм байна. Санаа зовд юм. Жүжигчин болох гэдэг чинь бас тийм амар биш юм байна. Чи намайг гой аваач. Би мод мод сорж байгаа юм. Тэр нөө кинон дээр чи эмэгтэйгээ ингэж юм. Болцсон уу? За тэгэхээр ямар ч гэсэн энэ хормын заалан дотор хийх дүрсээ бүгдийг авчлаа. Тэгээд өнөөдөр Монголын дашны бэл балжны балжны юмтай өдөр гинэ. Тэгээд ийм гоё өдөр бас клип хийж хагаад үнэхээр их баярлж байна. Тийм чи яг дурлаагүй хүнтэй яг тийм байх шиг. Дурлаагүй хүнтэйгээ шууд ингэж жүжиглэн гэдэг амар хэцүү байна. Ер нь жүжигчид аюу мундаг юм байна. За ингээ дараагийн сцен авах хэсэг дээр ирсэн байна. Таачгүй юу? За тэгэхээр золбоо хоёр дахь лүкээ бүрдүүлэх гэж байна. Тэгээд өнөөдөр бас ингээд манай партнерт гой хувцаар нь хангаж өгч байгаа өөрт чинь маш их баярлаа. За баярлаа. Манай дэлгүүрийн хувьд яг хурмын даашинд дагалдах одоо гоёл чимэглэлүүд, өдөр тутмын хувцс гэл маш олон төрлийн загварын хувцснууд худалдаалдаг дэлгүүр байгаа. Зайсангийн дөрөв давхарт юм байна. Зайсан элийн дөрөв давхарт. Тийм, ийм гоё газар байдаг гэж ёстой төсөөлсөнгүү та бүхэн ингээд клипээр нь бүгдээрээ харцгаан тэгээ ингээд тойроо харах юм бол бүр үнэхээр гоё газар байна тий. Эмэгтэйчүүд энэчнээс ирээд гоё хурмын даашин за сонгочлох нь. За яг одоо бол ам барьж дуулж байна. Гитар өрөөд ингэ зогсож байгаа. Толгоо гар гар байлаа. Чи сохорсон байлаа. Чи харсангүй. Явлаа би удаа. Би гоо нөө эмэгтэйгээ санаа ингэж мэдэх юм уу? Би ингээ эмэгтэйгээ санаад ингээ үнэрлж мүнэрлэх үү? За болио. Харин чи бүр ингэ За өрөө сулж. За бас. Би зүгээр штэ жүжигчдийг биширч байна. Амар хэцүү юм байна. Сэтгэл байхгүй хүнтэйгээ ингэж тоглох амар хэцүү юм байна тий. Амар хэцүү. Тий, яг Яг дотроо ингэж хайрдөө за одоо энэ миний нөхөр зогсож байгаа л гэж бодож бодохгүй бол нэг тийм ингээл нөгөө маяг л заяглж юм гардаг юм. Би өөргөө жүжиг гайгүй жүжиглэх шахах гэсэн айгүй хэцүү юм байна нэр ингэсэн. За ямар ч сан зайсангийн дөрөв давхарт энэ wedding dress гэж хэлдэг үлээ. Эмэгтэйчүүдийн wedding dress сонгодог газар зураг авалтаа хийгээд дуусчлаа. Одоо бид нар өөр объект хэлбэр аав бүр эвлэхээ болчих. Өөр объект руу явлаа. Зөндөө их тосоллоо. Амар сонирхолтой байлаа. Урд нь яг ийм киноны сэтгэл зүйдээр ажиллаж исэн ч гэсэн шууд клипэн дээр айгүй өөр юм байна. Тэгээ өөрөө хайр сэтгэлийн тухай тэгээ маш ийм хүчтэй мэдрэмжүүд гал халуун хайр, салалт, хагцал тэгэл нэгнийгаа санах тэгэл ингээл маш олон мэдрэмж тэгээ тэр дөрүүдэд ингээд манай хоёр болохоор хурдан хуурж байгаа шүү дээ. Амар хурдан хуурж байгаа. Тэгээ тэр хоёрт одоо хоёр мундаг байна, сайн байна. Тэгээ та бүхэн маань дэмжээрээ, үзээрээ. Ваа! Үгүй яна. Ямар юм? Энэ хараа хоол энэ. Ваа, бүр unbelievable. Very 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 beautiful. Өнөөдөр энэ сэтгэл ямар хөө. Би жүжиглэнийхээсээ илүү баг намайг аваад явчих шиг боллоо тий. Сток баярлаа. За. Сэтгэл зүй чи бас юу амар орж ирд юм бэ ингээл яагаа мэдгүй байжингууд за ингээрээ тэгээрээ чи ингээ бод гэл тэнгуучууд аа ингээл бодож бодвол амар нөлөөлт юм. Байгаль чи үнэхээр мундаг жүжиглээ баярлаа. Хоёул одоо жоохон байж дахиад маргалдаад дуусгах шүү дээ. За өнөөдөр ч ингээ бас хамт гүйлдсэн манай дөлгөөнө бүр үнэхээр сэтгэлээсээ гүйлээ зөндөө их тусдсан боллоо. Чи байгааг бол би яг л тэр гэртээ байсан хувцсыг өмсөөл тоглолцсон байгаа. Яг тийхсэн баг тий. Тэг нэг нэр ингэсэн. Ямар ч сонголтгүй яг өнөөдөр шууд өглөөнөөс ахуулаад ингээл хувцс сонгоол ингээл орчиж байгаа шүү дээ. Уг нь урт хугацаанд ингээ бэлдэж байгаа гэсэн бол бүр зөндөө олон гоё хувцс сонгох байсан баг тий. Тийм яг storyboard нь гараад тэрэндээ тохируулаад хувцас авна гэж бодож исэн бол өнөөдөр бүр яг шууд импресацаараа гэдэг нөгөө жижигчд ярьдэн штэ яг тийм байдлаар явлаа. Тэг нилээ юм челленжер намайг нэг шалгаад байгаа юм шиг тий. Тэгээ шалгалт өглөө өнөөдөр тий. Гэтэ гоё ялаа үнэхээр гоё ялаа. Өстой гоё туршлага гоё дурсамж ялаа гоё. Баярлалаа. За өнөөдөр манай Тэнгис дүү бас ахыхаа зураг авалтан дээр ирээд маш их тус боллоо. Энэ влогийг бичиж өгсөн. Тэгээд нэрээ Тэнгис одоо аюу гой шинэ YouTube сувг нэгж байгаа те. Тэр сувг бол бүр хэлэхгүй нууц. Монгол баг тэр цойлсон нэвтрүүлэг болно. Клипний зураг авалтанд ирээд ингээд гоё влог бичиж өгсөн. Маш их баярлалаа дүүдээ. Сэтгэл ямар юм өнөөдөр. Өнөөдөр аюу дажгүй гоё байна. Ийм хамт олноороо юм хийнэ гэдэг чинь аюу гоё юм тий. Тэгээ бүгдээрээ өөр өөрийгс өөрийгөө оройлттой. Тэгээ энэ бүх юм чинь ингээд бүрэлдэхээрээ одоо энэ гарын 5 хуруу шиг тий нэг бий болоод нэг бий бол бий болоод эд эрхтүүд нь тий бүгд хөдөлж байгаа байхгүй. Өөр өөр ингэсэн эд эрхт өөрийгөө оройлттой. Толгойд ёнк ортлоо болж шүү дээ. Тий. Ер нь цаашдаа ийм бий бүрэлдэхүүнтэй явах юм бол гүү шарайхнэ. Тий. Манай айран бол бүр үнэхээр мундаг байлаа. Ёстой яг Тэнгисийн хэлж байгаагаар хүн болгон тус тусдаа үүрэг оройл айгүй гой гүйцэтгэлээ. Маш их баярлаа. Тэгээ өнөөдөр нэрээ бичлэг үзэгчтэй худлаа ярьж байгаа юм биш. Яг шууд уулзаал тусламж аваад явц те. Түүнээс бол энийг өчигдөр яриад ч юм уу очин ингэнэ гэж ирээгүй. Тэгээд мэдээж энэ бүхний ард манай сайн эгч байгаа. Бүгдийг таньдаг болохоор ингээд гоё уулзуулаад тохиролцоо явчлаа. Тэгээд маш их баярлаа. Өнөөдөр бүгдээрэнд нь баярлаа. Яа, за. Манай партнер ямар амар харж байна. Одоо ямар сцен орох вэ? Одоо алцсан шүү. Алцсан. За. Яа, та бүхэн харж байгаа бох те амар стресстэй амар ууртаа сууж байна. Үнэ харин тийм. Одоо яг би хэлсэн. Миний яг ам халчлаа. Би одоо жинк хэрэлдээ. Одоо хэрэлдээ. Хань шууга чамлах юм уу? Шар усас. Шар усас. Бодлоо тавай камер унтрахаар тхий. За яг ямар хэсэг нь амар байна гэсэн. Яг одоо авч байгаа хэсэг бүр амар. Айгу амар хүн сайн. Сайн жүжиглээг харахаар ингээд шар усаж байна. Тийм тэгээ дуудаага орж ирлээ. Би сая юм хэр дийсэнгүй. Амар харагдчих. За өсний хөдөлгөөний алхаа их шиг. Өс яг хөдөлгөөн явж байгаа. Толгой хөдөлгөөн явсан. Жимбал шиг явд юм шиг толгой. Зураг авснаа ийм хүн болт юм шиг. Ямар аим. Яа. Сүнсий бодоо. Газарсан юм шиг байна. Гэрлээ асаагаа. Газраа. Ваа. За зураг авалт дууслаа. Зураг авалт дууслаа. Зөхөөрэй. Баярлаа. Баярлалаа. Nice. Thanks. Вау. Үнэхээр янз юм байлаа. Зураг авалт бүр ярих юм гоо. Бүх ажил бүр ингээд цаанаас нь ингээд бүр ингээд гайхалтай явлаа. Тийм. Маа дүлгөөнөө уйлаадсан гайгүй юу? Одоо зүгээр. Зүгээр одоо зүгээр үү? За. Яг нөгөө эмэр цуй сонсох юм бол бас эвгүй юм тийм. Тэг би яг сая өөрөө крэлт дээрээс яг ингээд босоо явсан чинь ингээд бүр яг ингээд эвгүй амар эвгүй зурж ийн бүр ингээд. Нэр баг та нар байхгүйсэн бол уйлцсан байх байсан. Дүлгөөнөө уйлцсан зам. Одоо хоёлоо эвлэрээ. Эвлэрээ салъя. За тэгэхээр өнөөдрийн бидний хийсэн уран бүтээл цэг дууны маань клипний зураг авалт үүгээр өндөрлж байна. Маш амжилттай дууслаа. За бид нар нэг цагаас ахуулаад бүх ажлаа амжуулж дуусглаа. Та бүхэн гайхах. Тэг клипийг үзсний дараа баг энэ behind story-г нь үзэх юм бол үү гэдэг чинь нэг өдөр бүр бичигнүүлсэн юм байна гэж бодох. Би ч өнөөдөр бүр гайхлаа. Тэгээд тэр ч өнөөдрийн зураг авалт маш амжилттай боллоо. Үнэхээр гоё клип, гоё дуу гарна гэдэгт гарцсан байна гэдэгт итгэлтэй байна. Тэгээд зөндөө олон хүмүүст хүрэх баха. Music video клипний энэ behind story таалагдсан байх гэдэгт итгэлтэй байна. А тэгээд makeup artist хийсэн Пүжка Солонгоо хоёртоо маш их баярлаа. Тэгээд өнөөдрийн зураг авалтанд бүр үнэхээр их тусдим үзүүлсэн сайн агчтай бүр чин сэтгэлээсээ баярлаа гэж хэлмээр байна. Check merch-ийнхаа хамт олонд маш их баярлаа. Тэгээд Амраадаа маш их баярлаа. Өнөөдөр бид нар яг амар үлдсэн байхад гоё кебаб билүү те? Тэг кебаб авчирч өгсөн, ус авчирч өгсөн маш их баярлаа. Тэгээд тэрнийх нь ачаар өнөөдөр их хүчтэй клипнийхаа зураг авалтыг амжилттай хийж дуусглаа. Тэгээд өнөөдрийн бичлэг behind story та бүхэн таалагдсан байх гэдэгт итгэлтэй байна. За одоо ингэ золбоо нь яриа л ивэл яриа л дээ шүү. Бичлэгээ дуусглаа шүү. Та нарт ярьж хэлэх юм байна уу? Байхгүй, баярлалаа. Болцсон уу? Эдгээр бүр залхсан байна араа. За хурдан явцгаа явцгаа. За за тэгвэл дуусгачих. За тэгвэл бүгдээрээ Золбоо ТV-тэй дараагийнхаа бичлэгээр уулзтлаа. Түр. Bye.